Монгол Улсын ерөнхийлөгч хүнсний ангамж, аюулгүй байдал, үндэсний хөдөлгөөний хүрээнд хөнгөн үйлдвэрийн салбарт үйл ажиллагаа явуулдаг Best Shoes Мон Ирээдүй компаниудад ажиллалаа. Компаниуд кадастрын системээр хамтран ажиллаж малын гаралтай арьс ширээ түүх хийдийг эцсийн бүтээгдэхүүн болгож байна. Ерөнхийлөгч хөнгөн үйлдвэрлэлийн салбарын хөгжлийг шат ахиулах, тэр дундаа малын гаралтай эдийг эдийн засгийн эргэлтэнд оруулах, ажлын байр бий болгох, нэмээ өртөг шингэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэх, малчдын орлогыг нэмэгдүүлж, аж ахуй амьдралыг сайжруулах зэрэг нөхцөл бүрдүүлэх зорилгоор цагаан алт үндэсний хөтөлбөр хэрэгжүүлэх гэж байна. Энэ малын гаралтай түүх хийдэг үнд оруулах, тэр дундаа арьс нэхий ноос ноолоор энэ чиглэлийн одоо хөнгөн үйлдвэрүүдэд нэг шат ахиулах, илүү одоо дорвитой шинжил хийх талаар бол төр зүйл онцгой анхаарч байна. Ялангуяа энэ орон нутгийн хөгжил иргэдийн орлого амжигаа ярих юм бол энэ малын гаралтай түүх хийдэг дагалтсан үйлдвэрүүдийг одоо дорвитой дэмжих цаг хугацаа болжээ. Ер нь цаашдаа энэ салбарт хамгийн анхаарах зүйл юм бол эхний хэлбэл стандарттай асуудал байгаа. Арьсны гимтэл, эрүүл мэндийн асуудал, малын өвчтөнтэй холбоотой асуудал. За энэ арьсыг аль болох одоо гимтэл бэлтгэхүү энэ үйлдвэрт нийлүүлэх. Тэгээ малчдад бас энэ дадал зуршлыг бий болгох тал дээр бас нэлээд чухал асуудал байгаа. Энэ дээр бол дээр бид нар ерөнхийлөгч бас булгаар гээд одоо арьсны үйлдвэрөд очсон. Энэ тал дээр бол тодорхой хэмжээний ахиц гарч байгаа ч гэсэн бодлогын төвшөнд онцгой анхаарах шаардлага байна. Ер нь энэ салбарыг эдийн засгийн одоо үүрэг оролцоог нэмэгдүүлэх тал дээр ихээхэн анхаарч байгаа. Цагаан алт хөтөлбөрөө салбарын хууль эрх зүй хөрөнгө оруулалт, санхүүжилт, датварын орчин, түүхий эд бэлтгэлийн тогтолцоог сайжруулах, үйлдвэрийн суурилгдсан хүчин чадлын ашиглалтыг дээшлүүлэх, техник технологийн шинжилгээ хийх, дотоод гадаад зах зээлд эзлэх хувь эмчийг нэмэгдүүлэхэд томоохон дүлхэц болох юм а. Хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлснээр ноол уурын салбарын борлуулалтын орлого одоогийнхоос 4-5 дахин, арьс шир нэхий 2-3 дахин нэмэгдэх боломжтой гэсэн урдчилсан тооцоо гарчээ. Арьс ширний салбарт одоо нэмэг өртгийг илүү их шингээх энэ тал дээр бол төрийн бодлого зайлшгүй хэрэгтэй байгаа. Түүхийн чанар асрах хэрэгтэй бод. Өнөөдөр яаж ийнэ гэхээр малчны гадаа түүхийд үнгүй хэвтээд идэг. Үйлдвэрийн гадаа түүхийд алдахгүй байгаад идэг. Энэ хоёрын дунд байгаа худалдаа бэлтгэлийн агентийн сүлжээг чанараа шалтгаалдаг энэ зүйл рүү явахгүй бол энэ чанараа шалтгаалсан чанарын менежментийн тогтолцоо үе энэ мөшг тогтолцоо руу явахгүй бол ерөөсөө түүхийд цааштай хаягдсаар байх болно. Тэгэхээр түүхийдийг үнцэнтэй болохын тулд чанараа шалтгаалсан үнийн менежмент үү болох хэрэгтэй. Ангийн тулд түүхийд бэлтгэний нийлүүлэгч үе чэнжүүдийг алавжуулах хэрэгтэй байгаад байна. Өнөөдөр зүгээр хинт уртаан чэнж хийж болдог эндээс аваад нөгөө талд нь өгчээдэг. Тэгээд тэрийг хэрвээ ашиг гарахгүй бол тэрийг орхичээдэг. Өөрөлийн чудалтай бэлтгэл агентийг маш том сүлжээ байсныг сайн дурынхан даатгцсан өөрөө айгүй том сүүлийн 30 гаруй жилийн том алдаа байгаад байна. Тэгэхээр хамгийн түрүүнд энийг засах хэрэгтэй. Хүний нөөцийн технологич инженер мэрэгсэн ажилчин бэлтгэх тал дээр бол бодлогын хэмжээнд яам их анхаарах чинь энэ нэгжтэй болсон учраас ерөөс байх байгаад байна. Тийм энэ дээр бас ажиллах хэрэгтэй байна гэж хэлмээр байна. Тэгээд дид бүтцийн энэ доктортай нийлүүлэлт уус сахилгаан дулаан энэ дээр манай менежер төвөнд дурдсан байгаа. Ер нь төлбөр маш өндөр байдаг. Одоо жишээлбэл Түркэд хэд 0.90 цент, Солонгост 1.2 доллар байхад бид нар одоо 2.5-аас 8 долларын өртөгтэй юм усны төлбөр өгж байгаа нь одоо энэ үйлдвэрлэл яваад байгаа хайлтсан кластер болж байгаа энэ бүхэн үйлдвэрүүдэд бол бас маш их одоо өртөг өндөртэй арьс гарахтэй юм болдог учраас энийг бас анхаарч өгөөчэй гэж хэлмээр байна. Эхний ээлжид түүхий эдийн чанараа малын бүртгэлийн системийг сайжруулах, үйлдвэр малчдыг холбоож түүхий эд бэлтгэл нийлүүлэлт боловсруулалт, үйлдвэрлэлийн нэгдсэн тогтолцоо бүрдүүлэх боловсон хүчин бэлтгэх шаардлагатайг аж ахуй нэгжүүд болон салбарын мэрэгжлийн холбооны удирдлага илэрхийлжээ.